хугацаанд ардчилсан нам уулуурхан хамралтай эдийн засгийн бүтцийг өөрчилсөн. Учир нь 2012 онд ардчилсан нам олуулаа бол засгийн эрх барьж байх тэр үед дэлхийн зах зээл дээр уулуурхан гаралтай түүхийн үн огцон буурсан байдаг. За энэ нь манай улсын эдийн засагт шууд нөлөөлсөн. Яг энэ хүчин зүйлээр шалтгаалan Монгол улсын эдийн засаг дан ганц уулуурхад цөөрсөн ганц тулгууртай байх ёсгүй гэдгийг бидэнд харуулсан билээ. Иймээс ганц тулгууртай эдийн засгийг олон тулгууртай болох ажлуудыг эхлүүлж ардчилсан нам суурийг нь тавьж чадсан. Ардчилсан нам өнгөрсөн хугацаанд мөнгөний бодлогын шинжилгээж 8 болон 5% ипотекийн зээлийг иргэдэд олгож, малчтад 10% зээлийг олгох зэргээр иргэд рүү хандсан олон чухал ажлуудыг хэрэгжүүлж чадсан байдаг. За цаашид ч энэ ажлаа өргөжлүүлнэ гэдгийг мэдгэдэж байгаа маа. 12 оны эцсээс эхлээд уулуурхан түүхийн эдийн үн унахаар, түүхийн газрын баялагын үн унахаар уулуурхануу таагдаж эхэлсэн. Тэр уурхануудад хаагдсан улсуудыг ажилтаа болгохын тулд засгийн газар улсын их хурлдах ардчилсан намын гишүүд энэ ипотек гэдэг зүйлийг цоо шинээр иргэн харсан. Ипотек урд нь байсан, ардын намын үч байсан. Тэгтээ жилийн үн 20% байсан учраас хамгийн өндөр орлоготой Монголын гэр бүлүүд 10-20 орчим мянган гэр бүл хамрагдсан байсан. Ардчилсан намаас Булган аймагт Амар Төвшин гэдэг залуу улс төрчийг булганчуудад хандан илгээж байгаа юм. За ардчилсан намын хийсэн судалгаагаар Булган аймагт 2016 оны сонгуульд шинэ хүн сонгоё гэсэн хүсэл байгаа гэж гарчээ. За Амар Төвшин UFC группийг эхнээс нь үдий хүртэл авч аваа 500 хүнийг ажилтай байлгаж, улс их орныхоо хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулж байгаа залуу бизнесмен юм аа. За Амар Төвшин Булган аймагт маш ойрхон байж, Булган хангаан хүчтнүүд дивжэний тэргүүний ажлыг хийдэг. Мөн нутгийн зөвлөлийн дарагаар нь ажилтдаг юм байна. За ардчилсан 1996 оноос хойш Булган аймагт өөрийн төлөөлөлгүй байсан юм аа. 10 тэрүүн шилж хөрвөл жилдээ 32 км зам барьдаг. Батэрнийг сонгох уу? Жилдээ 1000 км зам барьдаг намаас төвшүүлсэн Амар Төвшин сонгох уу? Сонголт бол маш ойлгомжтой. Бүтээн байгуулалтын намыг сонгох уу? Чингис фондоос илүү мөнгийг бүтээн байгуулалтанд биш зүгээр тараасан намыг сонгох уу? Мэдээ зүгээр тарахад бол дуртай хүмүүс байгаа байх. Гэхдээ нийт монголчуудын ихэнх нь бүтээн байгуулалтын намыг өнгөрсөн 4 жил сонгосон шүү. Өнгөрсөн хугацаанд ардчилсан нам ипотекийн зээлийг хэрэгжүүлснээр нийт 82 мянган өрх орон сууцнд орсон байна. Харин өнгөрсөн хугацаанд буюу Монгол ардын нам засаг барьж байх хугацаанд буюу 1921-ээс 1996 оны хооронд нийтдээ 100 мянган өрх орон сууцнд орж байсан бол өнөөдөр нэг жилд 25 мянган өрх шинээр орон сууцнд ордог болжээ.